Хойд бол орчин цагийн нийгмийн хэм хэмжээ бидний амьдралын зорчил. Хуулийн гадуур хамдрал гэж хаачгүй. Улсын хурлаас батлагдсан гарч байгаа хууль давтал шийдвэр өгөх нь тантай ч надтай ч хамаатай. Хуулиудын талаар танд хамгийн ойлгомжтой, хамгийн энгийнээр, хамгийн найдвартай их сурвалжаас танд хүргэх 76-26 парламент ток шоу. Сайн бацхан өөрхөн хүндэт үзэгчтэй. Улсын хурлын тамгын газрын хууль сурталчилгал албанаас та бүхэнд хүргэдэг 76-26 парламент ток шоу нэвтрүүлэг энэ удаагийнхаа дугаарыг та бүхэнд хүргэх гэж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочин улсын хурлын эрхэм шүү. Ариун байх болно. Тэгэхээр улсын хурлын чуулганы маань намын чуулган маань элч хурлаа маань эхэллээ. Зуны хугацаанд бас гишүүд маань тойргоороо ажиллалаа, тойрогтой ажиллалаар та ч гэсэн бас нэлээх хөдөө гадуур явах шиг боллоо шүү дээ. Ард иргэдтэй уулзлаа. Тэгэхээр ер нь бас хууль сурталчлаад бас иргэдтэй уулзаад явж байхад ямар асуудлууд иргэд нэлээ ярьж байна. Их хурлын гишүүд тойрогтой ажилласан. За миний бие бол өөрөө сонгогдсон Хинтийн аймагт ажиллаа, сумдуудаар явсан. За мөн одоо усны нийслэл Улаанбаатар хот, Баянзүрх, Дүүрэг, Захаар уулын ард иргэдтэй уулзаж одоо Монгол улсын хууль тогтоомжууд засаг газар төрөөс ер нь авч байгаа арга хэмжээ ер нь санал болгоё сонссон юм сайхан одоо уюуд болж өнгөрсөн. За ард иргэд бол ерөнхийдөө бол байдал сайхан тайван байсан да. А тэгтээ гэсэн хэдий ч гэсэн Монголын ард нь бол маш их шударга байх ёстой гэдэг дээр одоо их хатуу байлээ. Тэгээ сүүлийн үед бол ард иргэдээс хурамж гэдэг нэрээр хөрөнгө бийржээс 5,000 төгрөг одоо авч байна тий. Одоо хувьцааны дансны их гэдэг энэ бол одоогор их хурлаа шийдэгдэхгүй ямар нэгэн шийдвэр гараагүй бахт бас ард иргэдийг авч байгаа. За нөгөө талаар бол бас иргэдэд өгч байгаа хүний хөгжил сангийн 21,000 төгрөгөөс одоо 350 төгрөгийн шуу суудагч авч байгаа асуудал. За нөгөө талаар одоо бас банкны зээл, цалингийн зээлүүд шил тэтгэврийн зээлээс 1 сая төгрөг авахд тэтгэврийн зээл авахд цаана 100,000 төгрөгийг авч байгаа жишээ нэ. Ингээд маш их тийм зээлийн хүү өндөр ийм байдал дээр гişүүд юу ард иргэд болон нэлээд жоохон бохимдсан ийм байдалтай байсан. За хөдөө бол одоо бас малчид бол бас ашшир боловсруулах за энэ удаачхан гаралтай үйлдвэрлүүдийг дэмжсэн одоо бодлого явуулж өгөөч гэдэг ийм санал тавьсан. За ажилгүй хүмүүсүүдийг ажилтаа болох энэ талаар бол бас нэлээд олон ажлуудыг хийсэн. За мөн одоо хүний хөгжил сангаас өгөх 1 сая төгрөг өгөх ёстой гэдэг дээр ард иргэд маш их санал тавила. За нийслэл Улаанбаатар хот Захаар уулын хувьд бол маш их одоо асуудал их байсан. Ер нь эндээс аваад үзэхэд бол ер нь манай улсын нийслэл Улаанбаатар хот маань хүн амын 47% болсон. Сая гараад явцсан Захаар уулын гэр хорооллолт бол одоо яг үнэн хэлэхэд хүн нэгдлийн нийгмийн доор хүмүүсүүд амьдарч ажиллаж байна. Энд одоо эмэгтэй хүнийхээ хувьд тэр их хурлын гишүүнийхээ хувьд сэтгэл санаа зовхи харахгүй байна. Тэнд халуун ус алга бүр тогч алга, гэрэлтүүлэг алга, зам алга, зарим хорооноодод цэцэрлэг алга, сургууль алга. За ингээд яашилч бүр байхгүй. За үүнээс үндлүүлээд төрийн үйлчлэгийн ард иргэдэд хүрэх асуудал маш хүндэр, тээврийн хэрэгсэл байхгүй. За энэ бүдлийг үзэхэд бол ард иргэдэд одоо юу их хэрэгтэй. Ерөөсөөл ингэж хүн ам өсөж байгаа энэ хотын төсвийг улсын хурлаас нилээд одоо их хөрөнгөөр баталж өгөх ёстой юм байна. Тэгээ дүүрэг дүүрэгт нь энэ асуудлыг шийдвэрлэх ер нь одоо нийслэлийн хүн ам хөгжлөлтийн талаар тодорхой бодлого гаргах ийм цаг нь болсон юм байна. Та нийгмийн бодлогын байнгын хороон дээр санал оруулж ирсэн байгаа мэдээлэл хийсэн шүү дээ. Одоо хүний хөгжлийн сангаас олгож байгаа 21,000 төгрөгөөс 350 төгрөгийн татврыг хураамжийг банк авч байна гэдэг асуудлаар ярьсан шүү дээ. Энэ 21,000 төгрөгийн нөөц авчгаа 350 төгрөгийн хураамжийг ер нь тий юу юунд зарцуулаад байд нь яг энэ үнэхэр бодиттой юу гэдэг талаар бас та судалгаа хийж үзв. Бид нар улсын хурлаар ард иргэдэд 21,000 төгрөг өгөх ёстой болохоос биш 20,650 гэж өгөөгөө. Манай ард иргэдтэй нь бүр бид нар өөрөө гайхлаа юу 20,350 болоод яваа, юу 20,650 болж ба. Ер нь одоо бас бодолцох хэрэгтэй л дээ. Өнөөдөр Монголын хүн ам 2.6 сая хүндээ бид нар 21,000 төгрөг өгнө гэж хууль баталчаад тэгээ одоо яг өгөх болохоор 20,650 өгнө гэдэг бол энэ одоо дураараа хууль зөрчсөн ийм асуудал юм уу? Зүгээр энэ их 1 хүнд 350 гээд олддогчсэн нэг айлын хэмжээнд 10 хүн ботход 3,500 төгрөг шүү дээ. Ядуу хүмүүст 350 төгрөг ч гэсэн мөнгө болно. А ер нь 350 төгрөг. Гэтэл өнөөдөр Монгол улсын хэмжээнд 2.6 сая хүнд сар болгоо олгож байгаа болохоор бодоод үзэхлээр чинь нийт 945 сая төгрөгийг банк өгүүлсэн байна. Дээрээс нь 1 жилээр бодоод үзэхэд 11 тэрбум
340 төгрөгийг одоо авахар ийм одоо хариуцлахгүй хууль актуудыг өөртөө санаачлан одоо актууд гаргаж засгийн газрын хурлыг тэмдэглэлд оруулсан байна. Энийг хэрэгжүүлсэн байна. Энэ бол хууль шүү дээ. Хэрвээ бид 21 мянган төгрөгөөс банк ямар нэгэн тодорхой хэмжээний татвар авна гэх юм бол энэ засгийн газрын бид рүүгээсээ энэ мөнгүүдийг төлөх зорилго жил болгон 3-4 төгрөг баталж 100 төгрөгийг банкуудад өгч байгаа шүү дээ. Тэр ихэд л өнөөдөр 100 мянган төгрөг авч байгаа юм. Дахиад 350 мянган төгрөг, 350 төгрөг авна гэж байж болохгүй. За тэгээд энэ зүйл дээр бол бид нэлийн одоо асуудал болгож энэ 10 сарын 2011 оны 10 сарын одоо сүүлийн 7 өдөрт мөнгө тавь шүү дээ. Энэ мөнгөдөд нь 350 төгрөгийн одоо асуулахгүй 21 мянган төгрөгийг өгүүлэх, цаашдаа авсан 350 төгрөгийн нөхөн төлүүлэх асуудлыг манай банкын хороо судалж шийдвэрлэнэ. 350 төгрөг гэдэл хэлэхээр нэг талаас нь ингээд нэг хүн дээр 350 төгрөг цаа яах вэ гэдэг хүн их багаар бодож болох тоо юм шиг. Нөгөө талаас нь ингээд бас бүр ингээд нийт дүнгээр нь хэлэхээр нэлээд том тоо гарч ирж шүү дээ. Энэ асуудлыг гишүүд одоо иргэдтэйгээ сонгогчтойгоо уулзаал явахад тодорхой хэмжээгээр ярьчил байсан баг л да. Энийг та олж харсан гэдэг нэг талаас нь би юу гэж харсан гэхээр нөгөө эмгэгтэй хүн иймэрхүү чимхлөөр юмдаа сайн байдаг учраас илүү олоод харцсан юм болов уу гэж анзаарч байна л да. Өөрөөс арт түмний ярьсан яриэл энэ шүү дээ. Яагаад 350 дөрөв авчих гэхдээ би бас хариулж мэдэхгүй болоод байсан байхгүй. За би очиод энэ ерөөсөө энэ бол ерөөсөө хууль ёсны буруу. Бид 21 мянган төгрөг өгөхөстөө татвар ямар нэгэн банкны үйлчлэг үйлчлэх юм бол тэр төрөөс гарах ёстой. Тэрний гарахгүй ч байж болно шүү дээ. Тэр 21 мянган төгрөг авахгүй маш олон хүмүүсүүд байгаа. Тэрний одоо 0.3% тэр хүүнээс нь үртэл тэр банкны хүү тооцогдож авчихсан. Тийм шүү дээ. Тэр мөнгийг үртэл тэр шимтгэл хургамжинда төлчих болно шүү дээ. Ямар ч хэлбэрээр зохион байгуулж болно. Тэгэхээр энийг бол яг нэг арт иргэд бүх хот хөдөөгөө ярьсан учраас тэгэд би энд бүр бас их нөгөө аюу хурц эмоцтой орж ирсэн л дээ. Яагаад гэвэл юу нь даварчсан юм нэг арт түмнийхээ зүгээр нэг 21 мянган төгрөгнөөс хүртэл мөнгө авчихдаг юм. Бүүр сэтгэлээр яг үнэн хэлэхдээ үнэхээр унтсан орж ирсэн л дээ. Тэгээд энийг арид бүр банкныханд нэлийн хату үзье гэж удаж идэл ус төрчд оролцсон байдаг. Тэгээд энэ бүхэлдээ бол маш одоо сая өнөөдөр манай гишүүд ярьж байна. Бүхэлдээ Монгол улсын бүх иргэдийн 2.6 сая иргэдийг хамарсан одоо залингийн хэрэг болсон явна шүү дээ. Энд чи ягаад гэвэл их хүн ам маш их олон хүмүүсүүдээс Монголын бүх ард иргэдээс 350 төгрөг авсан ийм том асуудал болон тийм учраас энийг маш их зөргөттэй хийсэнд нь би маш харамсаж бас холбогдох байгууллагуудаас өчтөр уцтаж хэрэг эрхлэх рүү жиллаа. Тэгээ бас зарим нэг хүмүүсүүдээс яагаад энийг одоо ингэж танд юм явуулваа гэдэгт сэтгэл харамсаж ярьж байна. Ер нь энийг бас зогсоохгүй л нөгөө 1 сая төгрөгөөс ч одоо бас чимээгүй гэж ил цаагаар нь 25 ч юм уу 50 мянга ч юм уу ингээл одоо аваал эхэллээ шүү дээ. Тэгээд ингээд одоо бүр сүулдэ бүр давраад ард түмнийхээ одоо халаасыг суулж бас болохгүй шүү дээ. Тэгээд ийм одоо хариуцлахгүй юм хийж байгаа хүмүүстэй бол одоо бид бас нэлийн хатуу ярих цаг болсоо. Тэгэхээр энэ намрын чуулганы хувьд гэхдээ энэ улс их хурлын хамгийн сүүлийн намрын чуулган нэлийн олон асуудлуудыг шийдвэрлэнэ. Ер нь шийдвэрлэх чуулган гэж хүн бүхэн их хүлээлттэй харж байх шиг байна л да хүмүүс. Энд сонгуулийн тухай асуудал хүмүүсийн анхаарлын төвд байна. За ялангуяа эмэгтэй гишүүнтэй ярилцгаагийн хувьд сонгуульд эмэгтэйчүүдийн оролцооны талаар бас ярилцмаар асуумаар санагдаад байна л да. Өнөөдөр улс их хурлд маань 3 эмэгтэй гишүүн байна. 76-гийн 3 гэдэг ихлээр хідэн хувь нь байна те. Эмэгтэйчүүдийн маань оролцоо тун хангалтгүй байгаа талаар асуумаар байна. Яаж эмгтээчүүд оролцоод дээшлүүлэх вэ? За тэгэхээр юм байна л да. Би бол сонгуулийн хууль арсан намынханч тэр манай ардын намынханч тэр ихэнх нь ерөнхийдөө хуулийнхаа тогтолцоог одоо холимогоор тэг бүлэг намын шийдвэрүүд гарсан байгаа. За эмгтээчүүдээ оролцох оролцоо нь явагдаж байгаа. Би бол өнөөдөр 2000 оноос хойш 3 удаа сонгогдлоо. Ер нь намууд бол эмгтээчүүд төвшүүлдэг ч хангалттай. За намын дүрмд бол 20-25% эмгтээчүүд одоо төвшнэ гэсэн юм залтай гай. Энийхэд бол манай намаас бол 10 эд эмэгтэйчүүд жил болгон төвшөөл хийж байгаа ардсан намаас харахад төвшөөл би дагч эмэгтэйчүүд төвшиж байгаа шүү дээ. А гэтэл манай сонгогчт маань өөрөө хэнийг сонгож байна гэдэг асуудал маш чухал шүү дээ. Тэгэхээр иргэд Монголын ард түмэн өнөөдөр эмэгтэйчүүдийг сонгож
өх тал руу өөртөө тийм битэр дотууд бол байна. Ийм учраас өнөөдөр Монголын төрийн хөгжлийг тодорхойлогч улсын хурлд эмэгтэй оюун ухааныг одоо ашиглах асуудлыг бол манай иргэд сонгогч төм маань өөртөө маш их бодож эмэгтэйчүүдээ сонгод. Ер нь эмэгтэйчүүд л ихтэл унцдаг. Зарим иргэчүүд бол нийлж байгаа эмэгтэйчүүдээ унагцсан олон жишээ баримтат байгаа ш. Энэ бол тэр өмнөх заавал гендерийн квоти асуудал хийгдэх зүйл биш. Намын дүрмээрээ шууд одоо эмэгтэйчүүдийг 2025 онд өвшүүлж өгөөд иргэд өөрөө эмэгтэйчүүдэл дугуулчих байх шүү дээ. Ийм одоо нийгэм рүү орох хэрэгтэй шүү дээ. Өнөөдөр одоо сүүлийн үед дэлхийн шал өөр болсон байна шүү дээ. Олон улс гэхдээ Европ гэхдээ өнөөдөр эмэгтэй ерөнхийлөгчтэй, эмэгтэй ерөнхий сайдтай одоо цаашлах юм бол эмэгтэй сайд нарыг оюун эмэгтэйчүүдийн оюун ухааныг тэгш авч одоо улс орно хөгжүүлж байна. Одоо сүүлийн үед Аз нөгөө одоо эмэгтэйчүүдийг дарддаг ирчүүдний их байдаг Аз хүртэл өнөөдөр өөр болсон. Өнөөдөр Лаосын үндэсний одоо ассамблеичин дарга нь одоо эмэгтэй хүн болчлоо. Тайваны одоо ерөнхий сайд эмэгтэй хүн болчлоо. Ингээд одоо дэлхийн нийт одоо өнөөдөр эмэгтэйчүүдийн оюун ухааныг улс орныхоо хөгжилд ашиглах ийм бүрэн болцоотой байгаа үед Монголын ард түмэн энийг бас цаг нь ирсэн бах ойлгож байгаах гэж би бодож байна. Квотын талаар бас нэг өөр ойлголт байгаа тань л да. Угаасаа энэ нийгмийн маань суурин эхтэйчүүд авмгаалсан нийгэм байж идэг. Манай одоо бид нар ингээд иргэн тойрны харахад угаасаа тийм шүү дээ тий. Гэр бүлийн бидний гэр бүлийн харьцаа маань ч тийм байж идэг. Өссөн төрсөн ингээд одоо хүүхдээ хүмүүжүүлж байгаа орчин маань ч тийм байж идэг. За ингээд нийгэм рүү ороод оруулал үцгэд ерөнхийдөө эхтэйчүүд авмгаалсан нийгэм. Эхчүүд нийгэм шүү дээ. Тэгэхээр энэ дэр шууд сонгогчдод тэр нийгэмд тэр сэтгэл зүйд байж байгаа сонгогчд сууд шууд та эмэгтэйчүүдийг сонгоо гэд хашчихад тэр өөрснөө эрэгтэйчүүдэд хандах хандлага нь өөр учраас эрэгтэйчүүдэд илүү саналаа өгчдөг. Тэгэхээр ямар нэг байдлаар квот тогтоож эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх тийм одоо хөшүүргийг хийж өгчөөж дараа нь тэр хүмүүсийн сэтгэл зүйд нөлөөлөх тэр юмнууд маань аяа аяандаа яваа яваандаа тэр суух юм болов уу гэсэн тийм ойлголтууд байна гэх юм. Манай Монгол улсын харин хүн амын суурь нь бол эмэгтэйчүүд шүү дээ. Би наоборот хэлж тий. Өнөөдөр би миний тооцоогоор л өнөөдөр хүн амын 50-аас илүү хүн би эмэгтэйчүүд гэж боддог. Сонгуульд явдаг, бүх шатны сонгуульд явдаг одоо тэ сонгуулийн штабын бараг 90% нэмэгтэйчүүд байдаг штеп. Монгол улсад бол одоо би яг ингээд хатуу квотыг бусд оронтой аваад үцхэд бол хатуу квот одоо тогтоож өхийг би бас нэг тийм жоохон эсрэг байгаад байдгийн. Гэхдээ сүүлийн үед бас энэ талд нь ороод яваад байгаа штеп. Квот тогтоо үг гэл гэтэл юу гэхээр бас чадaltaй хүмүүсүүд өөрсдөө чадлаараа гарч ирж болно штеп. Одоо сайн салбарын сайн ажилтан тий зүгээр тийм сайн ажилтан эмэгтэй хүн гарч ирээд гарахд бол хүмүүсүүд үгэн штэ. Тэм учраас өөрөө өөргөө бэлдэж уус дүрд орох асуудал бол би маш их том одоо асуудал гэж боддог. Би нэг уус дүрд ир эмэгтэй гэж нөгөө эрэгтэйчүүд эмэгтэйчүүд гэдэг үгийг бас ярих их дургу учраас бас тийм нөгөө нийгэм хөгжлийнхэн жамаар одоо өнөөдөр гурван гишүүнтэй парламент бол өрөвдөлттэй байгаа. Би Монголын ард түмэн энэ дэр маш их дүнэлт хийж байгаа гэж би бодож байгаа. Ард түмэн өөрөө их бас манай ард түмэн чи маш их шударга штэ. Өнөөдөр харсаар байж гурван өнөөдөр Монгол улсын 76 гишүүнд гурван эмэгтэй гишүүнтэй байгаа ард түмэн бол их л сэтгэл зовж бидний нэг айдл зов сууж байгаа гэж би бодож байгаа. Тэр утгаараа Монгол улсад нэр төвшөөд ирэх чадaltaй эмэгтэйчүүдээ бас нэг би 100% болгоод өгөж гээгүй ш 76 эмэгтэй болгоод байж гээгүй 50 эмэгтэй болгоод өгөөч. Уу ядаж нэг ахилтаа нэг 15-20 эмэгтэй болгоод өгөөч л гэж ярьж байгаа. Энийг би өнөөдөр квотог овгүй Монголын ард түмэн одоо ойлгож байгаа учраас би энийг одоо хийж өгөх байхаа гэж бодож байна. За яг квотын асуудлыг 50 дүгэл маш их сайн байна. Одоо тий 50 дүгэл маш их сайн байна. А тэгээд тавьсны дараа энэ квотанд ямар эмэгтэйчүүд орох уу гэдэг бас сонирм байна шүү дээ. Эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэхийн тулд ингэж ярьдаг л та олон улс төрчд. Эмэгтэйчүүд өөрснөө бие бэлдээд ир. Тэгэх юм бол танарт орон зай байгаа шүү дээ. Эмэгтэйчүүд бие бэлтэн гэдэг маань одоо ер нь тий. Бас ямар утгаар хэлэгдэт байх вэ гэвэл үнэхээр боловсралтай, чадaltaй ч гэдэг юм уу тий. Эрэгтэйчүүдээс дутхааргүйгээр эмэгтэйчүүд байж л байгаа шүү дээ. Тэгэхээр таны хувьд гэхэд эмэгтэйчүүд ер нь яг тэр улс төрд орохын тулд яаж бие бэлтэх хэрэгтэй? Энэ гендерийн байгууллага, намын дээрх эмэгтэйчүүдийн байгууллага сонгогдсон тэр намынхаа хувьэр сонгогдсон эмэгтэйчүүдээ ялуулахын тулд тэр нийгмийн сэтгэл зүйд нөлөөлөх үйлс ажил зохион байгуулах хэрэгтэй. Зөвхөн улсын хурлд
эхлэхгүйгээр бас засгийн газрын төвшөнд шийдвэр гаргах төвшөнд гүйцэтгэх засаглалын төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоог бас л нэмэгдүүлэх хэрэгтэй байгаа гэдэг нь өнөөдөр бидний энэ дөр харагдчихлаа шүү дээ тий. Гэхдээ эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдэн гэдэг чинь зөв эмэгтэйчүүдийг оруулах асуудал байгаа байхгүй тий. Тэгэл лоурчин хүмүүсүүд оруулах юм бол одоо маш их хүнд биш тий. Тийм учраас зөв эмэгтэйчүүдийг салбарын зөв эмэгтэйчүүдийг байршуулах асуудал болохоос шүүш. Эмэгтэй гэдгээр нь оруулаад байх юм бол одоо юу ч хийхээс болохгүй. Харцангуугаар одоо нэгдэж чимхлөөр ажил хийхдээ эмэгтэйчүүд илүү сайн байдаг аа гэт. Тэгтэй. Тэгэхээр өнөөдөр бидэнд бас яг ингээд харахад бол бас чимхлөөр ажлууд нэлээм байна. Тэр ажлыг хийхэд бол эмэгтэйчүүдийг бас оруулж ирмээр л байгаа байхгүй. Тэгээ ер нь мэдээж Монгол улсын хөгжлийг тодорхойлж байгаа энэ их уралд бол эмэгтэйчүүд байж ийж энэ хоёр оюун ухаан чинь тэгшэвж ийж Монгол улсын хөгжил тодорхойлогдсон шүү дээ тий. Тэгэхээр чимхлүүр гэх биш том том бүтээн байгуулалтанд эмэгтэйчүүдийн оюун ухаан гэж том одоо яа тий. Тэгэхээр эмэгтэй хүний оюун ухааныг ашиглаж одоо чадахгүй байгаад л би маш их харамсч явдаг. Гурван сонгуул дараалаад гарч ирлээ. Их хурлын сонгуулиуд дэвшгэж байгаа. За ямар нэг байдлаар бас улс төрд оролцоогоо оруулахыг хүсэж байгаа эмэгтэйчүүдийн хувьд та нэг талаасаа бас бүөөнт туршлага. Өнөөдөр улс төрд орох гэж эмэгтэйчүүдэд ингэж амжилттай байхын тулд улс төрд удаан байхын тулд тий юу хийх хэрэгтэй гэж та зөвлөв? Тэгэхээр улс төр гэдэг чинь гентийн одоо би их хурлын гишүүн болно гэж өнөөдөр одоо шууд нэг дарга хэлэл ороод ирдэг асуудал биш шүү дээ. Чи маш олон жилийн хөдөлмөр тэр чин бүр хүүхд тахаахаас эхлүүлээд өөрийгөө биеэ бэлддэг те олон нийтийн ажил хийж гсэн нийгэмдээ тусдаа үйл бүтээсэн ард түмнийхээ салбаруудад бүр ажиллаа сурцсан те бүр мэрэгшсэн одоо бүх салбаруудад ажиллажсан тэгээд тийм өндөр мэрэгчлээ усуд биеэ бэлдэж улс төрд орохоос биш гинт одоо нэг сургууль төгсчөөд би их хурлын гишүүн юм уу эсвэл одоо юу гэдэг нь те би мөнгөтэй болчихлоор их хурлын гишүүн болно гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр өөрийнхөө одоо тийм амьдралынхаа үлгэр дуурайл дээр бол өөрөө улс төрд ажим ажимаар бэлдээд тэгээд бэлдээд ард түмэндээ өөрийгөөсөө ойлгуулах хэрэгтэй тий. Би ийм салбарт ажиллаж исэн би ард түмнийхээ төлөө нэг сайн ойлгуулад за тэгээд одоо өөрийгөө сайн бэлдсэн байх бол бас хүмүүсүүд нөгөө бурхан заяа дээд заяа бас харна шүү дээ тий. Байгласаа эрэгтэй эмэгтэй хоёр хүн бол тэргэл өөр хүмүүс шүү дээ тий. Тэгэхээр эмэгтэй улс төрч за аль аль нь сайн улс төрч вэ гэж бодъё тий. Тэр тодорхой шалгуур юу гэдгийг бүх юм бол. Тэгвэл эцсийн эцэст эрэгтэй улс төрч эмэгтэй улс төрч хоёрын ялгаа юу гэж болов? Ерөөсө би ялгаа ерөөсө байхгүй гэж боддог. Би ерөөсө улс төр дэгрэм гэж ялгаа байхгүй гэж би маш их ярих дуртай. Тэр үжил бодол тэр улс орныхоо хөгжлийн төлөө одоо бүгд л оюун ухаанаа уралдуулах хэрэгтэй шүү дээ. А оюун ухаанд бол өөрчлөлт юу өөр өөр байдал бол байна. Ягд бол эмхтэй одоо тарих эрхтэй тарих гэдэг чинь өсөн өсөг нөгөө одоо нөгөө хүний физиологийн байгалийн биеэсээ эмхтэй тарих эрхтэй тарих хоёр бол тис ондоо гэдэг нь бол ажиглагдчихэ. Тэгэхээр энэ улс орны хөгжилд энэ хоёр оюун ухааныг л одоо тэгш байлгах асуудал бол маш их чухал юм да. Тэгээ тийм учраас хоёр оюун ухаан маш их зүй ажиллах хэрэгтэй шүү дээ. Хоёлоо худлаа ажиллачаад адилхан тэнцвэр сууж ивэл бас энэ дэвтэй болно шүү. Тийм учраас энэ эмэгтэй одоо нэг гавл гэж ярьдаг ч тэ нэг юугаар нэг антрополог гэдэрээр л тийм. Эмэгтэй гавл, эрэгтэй гавл хоёр чинь тийс хонд байгаа байхгүй юу. Тэгээ тийм учраас энэ хоёр оюун ухааныг одоо маш их сайн авч чадах юм бол улс орны хөгжилд маш их үр дүнтэй гэж би одоо хэлэв. За баярлалаа их мэдвэжтэй. Улс их хурлын тамгын газрын хууль сурталчлах албанаас та бүхэнд хүргэдэг 76/26 парламент ток шоу нэвтрүүлгийн өнөөдрийн зочин улс их хурлын эрхэм гишүүн Арвин Байлаа талаар зав гаргаж бидний студид ирж бүтэн танилцсан танд баярлалаа танилцсан хүмүүстээ. Хууль бол орчин цагийн нийгмийн хэм хэмжээ, бидний амьдралын зохицуул. Хуулийн гадуур хамдрал гэж хаачгүй. Улсын хуулиас батлагдсан гарч байгаа хууль дотоод шийдвэр өгөх нь тантай ч надтай ч хамаатай. Хуулиудын талаар танд хамгийн ойлгомжтой, хамгийн энгийнээр, хамгийн найдвартай их сургаалаас танд хүргэх 76/26 парламент ток шоу.